Эрхэм хүндэт Баянголчуудаа, хүндэт иргэдээ, та бүгдийнхээ энэ өдрийн амар амгаланг айлтгаж, Баянгол дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын нэрийн өмнөөс болон хувиасаа чин сэтгэлийн мэндчилгээ дэвшүүлье. Баянголчуудын хувьд ололт амжилтаар дүүрэн ойрын ирээдүйд хийж бүтээх их ажлыг төлөвлөсөн, төр төлөөллөө сонгож итгэл хариуцлага хүлээлгэсэн луу жилээ үдэж амжилт ололтоо бататгах модон могой жилээ угтаж байна. Хурлын шинэ бүрэлдэхүүн маань эмч багш, сэтгүүлч инженер, эдийн засагч, эрх зүйч, бүжигчин, улс төрч, бизнес эрхлэгч зэрэг маш олон төрлийн ажил мэргэжилтэй залуучууд, бүсгүйчүүд ахмад дунд залуу үеийн төлөөллөөс бүрдэж тэр дундаа 60% нь инженерүүд, эдийн засагчид байгаа нь бид нөхцөл байдлаа олон талаас нь дүгнэж мэргэн шийдвэрүүдийг ирээдүйд гаргах боломжийг олгож байгааг та бүхэндээ дуулгахад таатай байна. Та бид энэ онд дүүргийнхээ 60 жилийн түүхэн ойг ёслол төгөлдөр тэмдэглэн өнгөрүүлнэ. Үүнд Баянгол дүүргийн иргэн бүрийн бүтээл санаачлах оролцоо нэн чухал гэдгийг тэмдэглэн хэлье. Манай дүүрэг 2024 онд Улс нийслэл дүүргийн төсвийн 251 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар 108 төсөл арга хэмжээг хэрэгжүүлсэн байна. Иргэдийн төлөөлөгчдийн хурлаас дүүрэгтээ томоохон бүтээн байгуулалтуудыг өрнүүлж, иргэдийнхээ эрүүл, аюулгүй амьдрах орчныг бүрдүүлж, тулгамдсан асуудлуудыг шийдвэрлэхийн төлөө зорж, засаг дарга хамгийн газрын үйл ажиллагааны тогтвортой, хүртээмжтэй бүтээлч үйл ажиллагааг дэмжин ажиллаж байна. Бид хүнээ, хүүхдүүдээ хөгжүүлэхэд онцгой анхаарч ажиллана. Тиймээс нэн тэргүүнд эрүүл мэнд боловсролын салбарт хөрөнгө оруулж, сургууль цэцэрлэг, эрүүл мэндийн үйлчилгээний чанар хүртээмжийг нэмэгдүүлэх шаардлагатай байна. Түүнчлэн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас орчин үеийн дэвшилтэт технологиг нэвтрүүлэх замаар нийгмийн болон технологийн зардлаа хэмнэж, хэмнэсэн хөрөнгийг хүний хөгжилд зарцуулах зорилт тавин ажиллаж байна. Чухам энэ зорилтын хүрээнд хурлын дэргэд цахим бодлого, дэвшилтэт технологи, инновац хөгжлийн хороог байгуулж ажлаа эхлүүлээд байна. Та бүхэндээ угтан ирж буй 17 дугаар жарны элдэв эрдэнэ тэмээх модон могой жилийн сар шинийн мэндийг өргөн дэвшүүлье. Монгол түмний минь заяа буян тэгш, өлмийн өн бат оршиж, ажил үйлс нь бүтэмж төгс, аз хийморь нь өөдрөг бадрангуй, алс ирээдүй нь гэгээн саруул байж, юу санасан есөн цагаан хүсэл нь сэтгэлчлэн бүтэх болтугай.